За, hi guys, хэдүүлээ одоо энэ видеогоор энэ робот хүнийг удирдацгаая. За, тийш чи яваарай. За, явж. За, 0 орох хэрэгтэй байгаа. 0-ийн гэрлийг асаа. За. За, 0 дотор хийгээд байх зүйл алга тийш явъя. За, манай энэ робот явсаар л бай. Одоо ийшээ эрэг. Баруун тийшээ. Үгүй. Нөгөө тийшээгээ. Наашаар. Тэгээ чигээр яваад ээ. Тэгээд буцаад наашаа. Явж байгаад явж аяг гараарай. Би чи робот. За, угааж ийн. За, робот минь ирээрэй. Одоо робот хөргөгчнөөс нэг мөс аваад ирээрэй. Амт нь яг зогсжээ. Гэхдээ ингээд хүйтэн ингээд царцах юм байна. Шоколад нь Энийг хар даа. Мөс авч ирлээ. Тэгээд би 10-аас 6. За, тэр өрөө рүү явцгаая. Дараагийнх нь болохоор би саяхан Солонгост явж байгаа байсан ямар Энэ таавчгийг ингээд цэгцлүүл тавиарай. Одоо явж тэнд байгаа бөмбөгийг аваарай. Тэгээд араас нь энэ нөгөө ногоон төслийг мэдэж үзье. Тэгээд эхлээд бөөнөр юу яа? Бичлэгийг үзье. Энэ яаж Тэгээд наашаа өг. За, ийм сайн роботоор та авмаар 100 мянгаар аваарай. За, баярлалаа..